сав баглаа боодол оймс маскнаас ахуулаад гаднаас валив зараад авдаг. Бид дотооддоо хийж чадчихсан олон зүйлийг хийж чадах хийх чадхаа үйлсэн бэлэнжилдэг болсон. Валив зардаг болсон. Тийм учраас уул урхаас орсон жоохон орлогоо цорхо шуудаад хийсэн шиг гүвчдэг байсан юм аа. Тэгэхээр бид нар үндэсний үүлдэрэ дэмжиг засгийн газар болгон ярьдаг. Доривтойхон бодлогоор дэмжий л да. Энэ дээр засгийн газар санаачлалтаа ажиллаач гэж хэлмээр байна. Гадаад харилцааны яам бол нэг элчин томилдог яам биш шүү. Та гадаад худалдааны яам гэж манад байхгүй. Тэгэхээр энэ экспорт импортын тариф энэ байдал дээр та нар ажиллах хэвээр. Бус салбаруудаас саналуу авч хийж чадаж байсан зүйлийнхээ бид үйлчлээд импортын татварыг бас нэмэгдүүлж яж үндэсний үйлдвэрдээ хөгжүүлье. Тэрээс 5% татвар дээр Монгол үндэсний үйлдвэрт хөгжихгүй. Тийм учраас валют хавардаад байгаамаа гэдэг хэлье. Гинт импортын татвар нэмэгдэх биш. 2-3 жилээр үйлчлэл тавих хэрэгтэй байна. Ингүүл бид нэр тэр бэлэн сав баглаа боодлыг гаднаас авчрах биш. Бэлэн тэр хүнсний зүйлийг гадаас авчрах биш. Технологийн авчир энэ суурлуулад Монгол ус хөгжиж чинь нөө. Монгол ус Монгол үйлдвэр хөгжинэ. Энийг анхаармаар байна. Энэ дээр гадаад харилцааны яам босод яамд ер нь ямар бодлого байна? Ер нь хөдөө аж ахуйн салбар бол өнөөдөр бол одоо чадан ядан ажиллаад Монголоо тэжээж байгаа. Яг дэлхий дээр өнөөдөр одоо ийм хямдхан үнэтэй мах идж байгаа. Нэг ширхэг нь 1000 гарын төгрөгийн үнэтэй талхтай, 1 кг нь 1000 гарын төгрөгийн үнэтэй гурилтай орон дэлхий дээр өнөөдөр байхгүй шүү. Энийг баталгаатай 100 байлна. Тэг улам сайн бид нар дэмжих ёстой хөдөө аж ахуйгаа. Тэгжээж хөдөө аж ахуйдаар суурилсан хөнгөн хүнсний аж үйлдвэр хөгжих ёстой. Харин тэр үйлдвэрлэлээ бол одоо тарифын бодлогоор дэмжих ёстой. Ялангуяа энэ би гадаад харилцааны яамнаас асууя. Хятад, Монгол, Орос гурвуулаа дэлхийн хулааны байгуулалтад ирсэн. Тэгэхэд